5 дугаар сарын 5-ныг олон улсын их баригчдын өдөр болгон тэмдэглэдэг. Энэ жилийн их баригчдын өдрийг нотлохоог бодит хэрэг болгоход нэгдцгээ Урандор тэмдэглэж байгаа бөгөөд Эрүүл мэндийн яам Монголын их баригчдын нийгэмлэгтэй хамтран их баригч мэрэгжлийн үнцэн бие даасан байдал манлайлал сэдэвт зөвлөлдөх уулзалт хэлэлцүүлгийг зохион байгуулсан байна. Жил бүрийн 5 дугаар сарын 5-ыг олон улсын их баригчдын өдөр болгон тэмдэглэдэг. Энэ жилийн их баригчдын өдрийг нотлохоог бодит хэрэг болгоход нэгдэцгээ Урандор тэмдэглэж байгаа бөгөөд Эрүүл мэндийн яам Монголын их баригчдын нийгэмлэгтэй хамтран их баригч мэрэгжлийн үнцэн бие даасан байдал манлайлал сэдэвт зөвлөлдөх уулзалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Манай улсын эрүүл мэндийн салбарт нийт 1115 их баригч ажиллаж байгаагийн 39.6% нь Сумын эрүүл мэндийн төв, Сум дундын эмнэлэгт, 24.4% нь нэгдсэн эмнэлэгт, дүүргийн эрүүл мэндийн төв, амарчих газарт, 15.3% нь төрөлцсөн мэрэгжлийн эмнэлэгт байгаа төдийгүй нийт төрөлтийн 99.2% их барихыг мэрэгжсэн эмнэлгийн мэрэгжилтэн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Тэдний төлөөлөл болсон 50 их баригч энэ удаагийн зөвлөлдөх уулзалтанд оролцлоо. Уулзалтын эхэнд эрүүл мэндийн сайд шин зориг эхнэрээ гисэн мэнд амарчуулж гэр бүл даас жаргалыг бэлгэлэх хариуцлагатай бөгөөд ариун үйлсийн төлөө мэдлэг ур чадвар хичээл зүтгэлээ дайшлан эх орныхоо өнцөг булан бүрт ажиллаж байгаа их баригчдад олон улсын их баригчдын өдрийн мэндийг дэвшүүлсэн юм. Сүүлийн жилүүдэд ер нь Монгол улс бол хүний 2050 одоо зорилтын 1000-ийн хүртэл зорилтын хүрээнд бол 0-5 хүртэлх насны хүүхдийн эмдэгдэл одоо хамгийн одоо бас буурсан ийм одоо бас өсөлттэй орно гэж бас тэмдэглэж байгаа. Энэ бол бас энэ их баригч нарын одоо бас оруулж байгаа тус дэмжлэг бол бас их гэдэг бол бид бол тодорхой одоо бас хэлэн зөвтөл үзэж байна. Ер нь цаашлаа бид энэ их баригчийг баригчныг одоо бэлтгэхтэй холбоотойгоор тодорхой одоо бодлого одоо авч хэрэгжүүлэх. Ялангуяа энэ олон улсын байгууллагуудтай Японы одоо JICA төсөлтэй нэгдүгээр төрөх хамгийн цантаа одоо хамтарч одоо их хөрөгчдийг сургах гаргаж бол чадах одоо бэлтгүүлэх ийм одоо тодорхой бодлогууд бол хэрэгжүүлнэ гэж бол бодож байгаа. За нүүдэлхэн оны сангийн хувьд бол энэ гурван одоо зүйлийг одоо тэлхийн төлөө ажилладаг. Нэгдүгээр нь бол сэргийлж болох эхийн эмдэглэлийг тэлэх. Хоёрдугаар нь бол гэр бүл төлөвтэй хангагдаагүй хэрэгцээг тэлэх. Гуравт нь бол гендер суурьсыг хүчрхийлэх тэлэх гэсэн. Ийм гурван чиглэлээр бид амжилт гаргаж чадах юм бол эхийн эрүүл мэнд, охидын эрүүл мэнд энэ бүхэнд одоо маш сайхан яриг үр дүн гарах юм аа. Аймгийн эмнэлгүүдээс их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс одоо зөвлөгөө авдаг ийм тусламжийг бий болгосон. Одоо бид нар энийг бол сумын төвшин рүү хэрхэн одоо оруулах бай, нэвтрүүлэх вэ гэдэг тал дээр бол анхаарал хандуулж байна. Тулгундад байгаа асуудал бол одоо багаж тоног төхөөрөмж өнөө орчин цагийн багаж тоног төхөөрөмж нь ил хомсдолтой болохоос одоо их хэрэгч бид нар бол байнга тасралтгүй суралцаж чадах чадамжаа бол байнга дээшлүүлж байна. За одоогор би 33 дахь жилдээ ажиллаж байна. Их хэрэгч мэрэгчлэр бол манай суманд хүний нөөц 3 их хэрэгч байдаг. Одоо би бол одоо дараагийнхаа их хэрэгчийг бол бэлтгэж ажиллаж байгаа. Зөвлөлдөх уулзалтанд оролцогчид их баригчийн төгсөлтийн өмнөх ба дараах сургал, цаашдын чиг хандлага, их баригчийн боловсролын асуудал, их баригчийн олон улсын чиг хандлагын талаар хэлэлцлээ. Үүнээс гадна төгсөлтийн дараах их баригч мэрэгжилтний чадамж, нэрийн зүрх хөшгөний амьдлуулах тусламжийн шин технологиг танилцуулга мэдээлэл сонсож, их баригч мэрэгжлийн үнцэнд бахархал, их баригчийн мэрэгжлийн хувьд өсөн дэвжих манлайлахад саадуулж байгаа асуудлууд, түүнийг шийдэх алхмууд болон их баригч хүний сул болон давуу талууд гаргаж болох шийдвэр хүлээх үүрэг хариуцлага их баригч мэрэгжил эзэмшснээр амьдралд бий болсон сайхан боломжуудын талаар сэтгэлдээ хуваалцаж бүлгээр ажиллан туршлага хуваалцжээ.